Нандаа байна, Сэрэндож байна. Бид хоёр болохоор өнөөдөр ингээд Булдаг Билаач хоёр идэн. Тэгээд харин гоймонгоо болгож байгаа. Тэгээд болж байгаа гур нь бид хоёр гадаа байна. Одоо бид хоёр нохоогоо танилцуулъя. Цагаана гэд бид хоёр одоо энэ тэр үрийн бид хоёр барьсан. Бараг 3 сар 2 сар болсон тий. Гар мараа зөхөөд амар болсон. Тэгээд би тэр өгөөр нь хадаасаар энийгээ төсөө ятсан тий. Нэг да. Би болохоор хадаасаар энийг ингээд энэ рүүгээ ингээд юу ятсан. Зоц. Тэгээд энэ ингээд шалбарсан байгаа. Бид харин жоохон хүүхдүүд бүр хийн гэж ёо бүр хол юм байна. За одоо бид хоёр хайчих уу? Одоо ийшээ яа. Одоо бид хоёр дэлгүүрлээ явъя. Явах байна. Дэлгүүрлээ явж бид хоёр за чи хоёлаа халуун ногоо хийж маа. Би амтлагчийн амлсан чи халуун ногоо хэллээ шүү дээ. Чи амтлагчийн хийц юм уу? Хийгээгүй. Нөгөө халуун ногоо амтлагчийн амлсан. Бидаа чи юу? Тийм. Тэр энэ манай пүүжахын гэр нөгөө нүүдэн байхгүй юу? Тэгээ энэ амар хуучирч байгаа. Тэгтээ энд амар гоё сүүдэртэй байна. Амар хуучин байх. Амар хуучин. Манай пүүжахын гэр байхгүй. Тэгээд нүүцэн энэ ч нэ. Энд чи болохоор нөгөө юу яалаа. Энэ хүмүүс сүнстэй мүнстэй гэдэг домог гэдэг гэсэн тийм. Би тоглосон юм а чамаа. Өө. Намайг нэг жоохон байхад нэг ярьж ойлгодог гэсэн юм. Аха. Маргад нарцсан тэгж ярьдаг гэсэн тий. Тэгээ бид хоёр энэ ч баян уугдаж тоглохдоо энэ ч нуугддаг байсан. Энэ моднор манай жацарганууд байна. Тэгээд энэ ч жацарган ургана. Энэ хашаан дотор зарим нь өхрийнүүд майл ургадаг. Аа. Тэгээ одоо явъя. За одоо бид хоёр гэрлээ орлоо. Энэ манай нурсан хашаанууд байна. Нураас хашаа. Бид хоёр тэндээсээ нэг тэндээсээ хитэн хашаа хитэн энэ нураас хашаануудаас хитэн мод авч байгаа ингээд цагаанагийн гэрийг барьж өгсөн. Харин Оо амар хадуу мөр хоёлоо орох уу? Ори ори наад шиг магадгүй. Бид хоёрыг бүр ээд бүр бити гараарэ гэж бүр загсан шүү дээ. Тэр бүр гараараа гараараа гэсэн гараагүй. Аа? Гараагүй те гараараа гараараа гарахгүй тэр те. Тэгээд одоо Одоо ороод юмаа идцгээе. Гоёмч бослоогүй байх чинь жоохон удан. Аха. Орж жоохон толгойг нь оргоод гадаагаа танилцгаая. Гадаа орохгүй. Тэгээ. Тэгээд одоо энэ Тэгвэл орж гэрээ танилцуулах уу? Орж гэрээ танилцуулах. Та нар маань намайг бид хоёрыг гэрээ танилцуул гэж байгаа бол танилцуулнаа. Энэ манай тэн зурагч. Энэгээр аав хаяада ажил хийдэг. За бид хоёр орж Энэ маань гэрээ танилцуулна. Энэ манай дүүгийнх нь аавын машин. Би өвөө эмээгэнд ирсэн байгаа. Гацуур мод. Гацуур мод намайг ирсэн чинь гэмт ургацсан. Энэ болохоор манай ногооны хоолны ингэ тогоо. Идүүр. Идүүр. Идүүр зүг үү? Би ирээд 3-4 сар болж байна. Тэ? Аха. Бид хоёр одоо нэгтгэл бараг бичлэгээ хийж амжихгүй байх уу? За, одоо хэдүүлээ юу яцгаая? Гэрээ Дүүгаг тамгалнаа. Тоглосон. Энэ манай аавын морь тамгалдаг тамга. Тэгээ энэнгээр морь алхуухан шиг тамгалч тамгалчдیں۔ За, одоо бид хоёр гэрээ танилцуулнаа. За, эндээс эхлэе. Бид хоёр энэ чи юу жийсэн? Энд чи бид хоёр ингэж жоохон цэвэрхэн жоохон биш байгаа. Цэвэрхэн биш байгаад байгаа болохоор уучлаарай та бүхэн маань. Энэ болохоор доржоо бид агаа бид хоёрын өрөө. Агаа ана бид гурийн өрөө. Тэ? Тэгэхээр Маргадна гэдэг ана маань хотод байгаа. Йоо. Наад мэдрэлт чи зоогчлоо. Энэ одоо энэ ажил зурсан дураг. Тэгээд бас агаа өчигдөр бүр 9-өөс эхлээд бүр 2 усад зурсан юм. Тэгээд энэ Бүр хичээнгүүлж зурсан. Тэгээд энэ Надиас зурсан зураг. Энэ Хоёр нь One Punch Man хин билээ. За мэдгүй. Энэ хоёр энэ агаа бид энэ хоёр хоёр Сасуки, Наруто хоёр. энэ болохоор ингээд бид хоёрын спонсор ундаа. Гэхдээ агаа авахгүй гэдсэн. Тэ? Аха. Хүчээр авсан. Ахуулсан те чи. Энэ жүжигчин талцтай. Энэ манай дүүгийн зуны даалгавар. Энэ манай дүүгийн зуны даалгавар. Тэгээд Сэдвтэй. тэгээд энэ надыг машины цуглуулгууд За болоо та явж хаана юм? За одоо утас сэдвт байна. Камер. Нэг хөвдөн камер цэнэглэе. Нөлөөр нь хоёлаа. Тэгээд чи тэгээ юм аа жи за. Тэг ямаас Тэгээд нөлөө иди хийтэй Оо юу нөл иднэ вэ? хүүр вэ гэж. Нөлөө идчих үү бичлэг ингээ бичлэг ингээ. За бид хоёр ашгүй цэнэглээ. За Та энэ ч яаж байгаарэ? Бид хоёр нэг юм ярьцаа. За. Одоо жоохон байж байгаа. Та хоёр байна гэж. За утасны сэнэг зуусах гэдэг байгаа болохоор бид хоёр part идж байгаа бичлэгээ part 2-оор болгоод одоо жоохон биж утасны 50 100% болохоор бид хоёр оруулнаа. Тэр баяртай. Баяртай.